зочин Бэнцэндийг микрофон дурья. Дэлхийн ертөнцийн аяцын тухай хэлье да. Царцаж буй зүрх. Хариуцлагатай уурхайн золиос болж, харлан бодлогын төлөөс болж, салхи агаараар анцгаладаг зүрх минь санаандгүй утал царцаж байна. Сайн муу дан дийлдэхийн цаг дор, сайхан муухай дан дарагдахын цаг дор орчлон ертөнц урсан одож байна. Он жилүүд бас хөврөн өнгөрч байна. Ододын ертөнц рүү ухаанаа няцээж, огторгуй сансрын ойрхийг ширтээд хүн төрөлхтөн мөхөл рүүгээ явж байна. Хүч дэлхий ч бас цөл рүүгээ явж байна. Гэнэн нүдэндээ шуналын гал ноцоож, гэмгүй явхад шулах авах дэндэж, дэлхийг нь цоолж өрөмдсөн хүмүүс дэмийрэлдээ газрын хэвлийг зүүдэлнэ. Хорвоогийн нь тоосоор хорвоо хүчиж, холын зуунуудын нүдийг сохлож, баяж ядсан хүн зуны солиорол баялаг эрдэнэсээр баяцгийн дунд хөтлөгдөн, ухуул түнхүүлж үйлэн үзэж, уудлуул савлуулж үнэн барж, газар дэлхий эмгэлнэн даахгүй ганцхан амьд ертөнц савлаж байна. Зүй ёсын үнэн, зүүлсгүй гашуун үнэн, зүдгийн муухай үнэн зүрх царцаж байна. Дараагийн.